Өөрийн клубын нэг өдрөө танилцуулъя. Намайг дагаарай. Бид нар өөрсдийнхөө дуртай юмыг ингээд ангийнхаа зурагтаар үзчихдэг байгаа. Тийм бид дуртай аймшгийн киноны дүрд аягүй тийм дуртай. Бид нар буйхан тоглоом тоглодог. Хэн нь ялж байна манайхаан? Энэ л ялж байна да. Бид нар бас гүзэрч тоглож байгаа. За, одоо тэгэхээр одоо ганцаараа санаа одоо хийх. Энэ бол манай номын клубын хэсэг. Номын хэсэг. Бид дөнгөж л эхэлж байгаа болохоор за яах вэ? Номын клубынхаа номнуудыг баяжуулаад байна. Манай клуб тэр хэр таалагдвал манай клубт нэгдээрэй.